Яа. Нийт сонсогчдод өдрийн мэнд хүргэе. Улаанбаатар хотод 14 цаг 11 минут болж байна. Ингээд 2024 оны 9-р сарын 30-ны өдрийн 9-р сарын 30-ны өдрийн гайхмаар хөө нэвтрүүлэг та бүхэнд хүрэхэд бэлэн болжээ. Студид та бүхэнд гайхалтай мэдээлэл хүргэхээр хөтлөгч Цэцэг Анжгаа нар байгаа бол студийн найруулагч Гамболдын ангараг ажиллаж байна. Ингээд даваа гарах штэ. За. Сайн байна уу? Сүн сайхан юу вэ? Өдрийн минь дахаа. Сайн байна уу? Бас юу муугаа мартсан явж байна. Тэний хамгийн ихний хэсэр илүү. Юу тийм миний анхны хэсэр шүү дээ. Тийм нэрэд тийм шүү. Юу яаж гэнэ үү? Яаж гэнэ? Амралтын өдрөөр юу хийж амрав? Өөс дахаа гэрээс ерөөсөө гараагүй 2 хоног сайхан кино үзлээ. Зоо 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 зоо. Телевиз урдаас холцсонгүй. Стоо ууд юм шүү дээ. За. Манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Pepsi болон GSP Capital хамтран ажиллаж байна. За ингээд нэгдүгээр даваа гарагийн хувьд бол бид нар хүний тухай ярьдаг. Хүний тухай ярьдаг. За энэ 7 хоногийн үндсэн сэдэв бол уран гэдэг сэдэв байгаа. Тэгэхээр өнөөдөр гайхалтай уран хүмүүс гайхамаара хоо гэдэг. За ийм нэвтрүүлгийг та бүхэндээ өргөх нэ. За миний хувьд бол үүштэй дэлхийдэр байдаг уран гартаа хүмүүсийн хийд гайхалтай 10 ширхэг топ одоо гар урлалын талаар ярьж өгөх гэж байна. Хаана хаана энэ зүйлүүд байдгийм бэ гэдэг талаар ярих гэж байна. За чиний хувьд? Оо за. Би болохоор монгол хүмүүсийнхэн талаар ярив. Одоо жишээлбэл манай монголчууд ч юм бол урнаараа алдартай шүү дээ, тийм ээ. Тэгэхээр одоо жишээлбэл монгол хөөргийг ямар ямар хүмүүс хийдэг, одоо орчин үеийн жишээлбэл ямар хүмүүс хийж байгаа нь тий. За тэгээд дараас нь монгол цоож гэж нэг юм гоё юм байна. А тий одоо нөгөө дээр үеийн супер супер юмнууд байгаа шүү дээ. Тий. Нөгөө манай Сүхбаатар аймагт л нөгөө нэг Сүхбаатар дарганг гэж онгоод цоож гэдэг шүү дээ. Тий. Танай дарганг гэдэг чих алдартай юм аа. Тийм ээ. Тий, за имэйл гэж хэлчихлээ. За за. За ойлголоо. За тэгэхээр үнэхээр сонирхолтой байна гэдэгт бол би итгэлтэй байна. Ягаад гэвэл би бүр эднэрийн ингээд орчуулад сууж явахтай хүртэл би өөрөө их омгшч үу энийг нэрээ нэг амьдралтай очиж үзэхэнсэн гэж бодсон. За миний ихний хөрөх гэж байгаа мэдээлэл бол шил үлэгчдийн талаар. Шил үлэгч. Тий, шил үлэгчд үү шилээр урлагчдын талаар. За энэ урлал бол би зүгээр шил яг ийм шилний бас нэг төв дээр бүр дэлхийн бас нэлээд томд ордог газар нь очиж үзчихсэн. Шотландын Перт хотод маш том шилний үлдэр байдаг. Би бүр дотор нь ороод те ингээд яг ингээд хийж байгаа эдрийг нь харж л явлаа. За манайд бол бас шилний үлдэр байсан юм байлээ шүү дээ. Ууг нь налаахт шилний үлдэр гэж байж хаад тэгээ хаагдсан юм гинлээ. Тэгээд одоо бол манад байхгүй. За тэгэхээр би одоо бол те энэ Италийн Мурано гэдэг арлын тухай ярих гэж байна. Мурано гэж ерөөсө Венецийн хойхон талд байдаг ийм арал юм байна. Венец арлын хойхон талд байдаг Мурано гэдэг арал. За энэ арал бол одоогийн байдлаар хэрэг та шилэн урлалыг шил урлахыг сонирхдаг бол заавал очиж үзэх ёстой. Дэлхийн хамгийн одоо шилдэг шилэн урлалын нэг төв гэж ингэж за үздэг юм байна. За энэ арал дээр бол одоо хизэнээс эхэлж энэ нөө шилэн урлал нь эхэлсэн байх юм бол 8-р зуунаас эхэлж энд шилэн урлал бол хөгжиж эхэлсэн гэж. 8-р зуунаас хойш гэдэг чинь одоо энэ чинь 21-р зуун мэттэй. Бүтэн 13 зууныг эднийх одоо ингэ шилэн урлал хийж өнгөрүүлж байгаа гинэ. За тэгвэл яг үнэндээ бол шилэн урлал гэдэг бол энэ 8-р зуунаас яригдах бол ийм богинохон түүхтэй одоо урлаг бол биш юм байна. За энэ бол бүр Middle East чинь болохоор юусттэй нэг Араби хойг могийг хилээд байдаг штэ. За энэ Араби хойгод бүр 300 манай эртний өмнөх 300-аад оны үед шилээр ингээ урал юм уралж исэн тийм отор олдож исэн юм байна. За дундад Азад гэдэг те Middle East чинь нэрэд. За ингэжээч. За тэгэхээр энэ одоо энэ Италийн Мурано гэдэг энэ хотын хувьд бол ингэж байна. Үнэхээр та энэ шилийг яаж одоо нэг илсчтэй илсийг яаж ингэж урлагийн бүтээл болгох юм бэ гэдгийг боддоор нь харж олно. Энд бол тэ мэрэгжлийн одоо шил үлэгч буюу марвар гэж нэрлэх юм байна.
мар урууд энд ажилладаг. За энэ мар уруудын хувьд бол те ийм нөгөө нэг эхний бэлтц болох шилэн хайлмгийг бол эсний хайлмгийг бол те төмөр турбагаар үлээгээд за тэгээд галд оруулаад зөөлрснийхэн дараа гаргаж ирж төмөр турбагаараа үлээгээд за тэгээд ийм ган ширээн дээр янз янзын хэлбэрт оруулж те тэрийг янз янзын өнгөтэй болгож янз янзын урлагийн бүтээлүүдийг хийдгээрээ бол алдартай. За энэ Мороногийн энэ алдарт урчуудын хийсэн супер супер бүтээлүүд бол таныг ингээд мура энэ нөө мурана гэдэг арал дээр очисны чинь бол хизээч харамсахгүй болох ийм бүтээлүүд гэдэг. Хэрв та энэ шилэн урлал гэдгийг өөрөө үнэхээр сонирхдаг бол тэдний дунд ороод яг тэр турбагийн хүртэл үлээж үзэж болно гэж байна. Гэтэ энэ айгүй хэцүү гэсэн. Яг мэрэгчлийн үнэл хийхгүй бол урдаас нөө халуун зоригч идэг учраас те энийг бол те мэрэгчлийн хүн хийхгүй бол энгийн үн хийх юм бол хоолоо ам одоо ушг мушга гимтэх юм аюултай байдаг гэнэ л дээ. Тийм учраас энэ мэрэгчлийн хүмүүсийн зүгээр яаж ингэж супер урлал болгодг юм бэ гэдгийг нь харахад бол хамгийн зохимжтой газар нь Италийн Мурано гэж байна. Энд бол хамгийн уран шилэн урлалын хамгийн уран хүмүүс бол энд байдаг байна. За. Зөө. За. Хойло юу вэ? Миний мэдээлэлээс үргэлжлүүлж байна. За, хөргний талаар манай Монгол хөрг. Ер нь бол ингэдэм байна. Яг гарал үүсэл нь бол сайн тодорхой байхгүй. Гэхдээ монголчууд их үед нэг нэгтэд оронд хийсэн шил шаазах хөргийг хэрэгжүүлжсэн аа. Яванда өөрийн орны гоёл болон үнэт чулуугаар хөрг урлах болсон гэж Монголын хөрг цуглуулагчдын бүтээлээс дээжилсэн хөргний ертөнц гэдэг юм ном байдаг байна. Энэ номон дээр бичсэн байна. За тэгэхээр хөргний талаар хайгаа явьжсэн чинь одоо яг сүүлийн үед хүмүүс олноо бол уран пүжээ гэж алдарсан нэг юм уран дархам хүн байдсан байна. Ашвандангийн пүрүсрэн гэдэг юм хүн байдсан байна. За энэ хүн болохоор Арангай аймгийн Эрдэнэ Булган уулын өрт төрсөн гэнэ л дээ. Тэгээ 1903 онд Монгол улсын начин улсын алдарт уяач Гарамжавын Ганхүү гэдэг ийм их тарханд шав орсон гинэ. За тэгсэн чинь энэ Ганхүү гэдэг шав нь багш нь болохоор Монголын 3 том өв тээгч нэг гинэ. Тэгээ багшийнхаа дор юу хийж сурсан гэсэн чинь мөнгө аяг, бүс, хит хутаг гэдээ ер нь эр хүний нөгөө нэг маш сайн юунд чимэглэлүүд өгдөг штеп тийм ээ. Эдгэрийг маш сайн хийж сурсан гэж юм. За тэгээд энэ үнээс надад онцлог зүйл нь юу байсан гэдгийгсэн чинь хөргийг бол маш сайн мэддэг юм байна. Тэгээд одоо хөргч нь өнөө дотроо чулуугаараа ялгагдаж байгаа штеп тийм ээ. Тэгсэн чинь ингэж байна. Хамгийн шилдэг хаш Орос гэдэг гинэ. За номин гэх юм бол хамгийн шилдэг нь Афганистан гэдэг. А писүгэд үзэх юм бол хамгийн шилдэг нь Мьянмарт байдаг. Харин дэлхийн хамгийн шилдэг маань Монголд байдаг гинэ. Ингэж хэлсэн байна өөрөө. Тэгээ монголчууд маныг бүр 200 орчим төрлөөр нэрлсэн байдаг гинэ. Одоо жишээлбэл чон маань гэх юм бол ур чадварыг сайжруулдаг гэж юм. Халтар маань гэхээр хүчрэх байдлын бэлэгдэл гэж үздэг гэж юм. Шар халтар маныг эд баялгийн тэнгэр гэдэг гэж юм. Гих мэтчлэн бүр 200 гаруй төрөл маань гэхэд 200 гаруй төрлөөр нэрлэгддэг гинэ. Тэгээ бэлэгдлэрээ янз бүр байдсан байна. За тэгвэл дэнз маань хонин картаам гэдээ янз бүрийн олон янзын эм чулуунууд байгаа гэсэн байна. Тий, энэ хүн болохоор одоо сүүлийн үед нөгөө нэг юм уран дарахчууд гэдэг юм юу гэдэм блэ? Facebook group бас бүлгэн байна. Тэр бүлгийн тэргүүлэгч юм байна. Зөв. За, ер нь бол манад одоо сүүлийн үед бол хөргөний зах зээл бол актер өргөцсөн. Тэгээ хүмүүс бол хөргийг бас их чухалчлан үзэж дээ. Одоо өмнө нь бол аавас өвөд өвөөгөөс аавд аавас хүүд гэдэг ингээ өвлөгдөж явдаг байсан бол одоо хүн болгон хөргөтэй болох тэр үедээ эмэгтэйчүүд хүртэл нэг юм гоё чамин хөргөөр гангардаг тийм мод хүртэл бий болчлоо шүү дээ. Тэгээ янз янзын одоо эн чинь нөгөө нэг хятад төвдөөс орж ирсэн бас урууж орж ирсэн соёлыг үйл тийм. За тэр тэнд бол ихэвчлэн хятадтайх бол вааран болон шилэн хөргөнүүд ихэвчлэн байсан байлээ. Ихтэйэр үедээ бол тэгээ одоо тэр хятадтай яг ийм вааран хөргөний те бүр дээр үеийнх нь эдгэр бол үнэлж барахгүй гэж штэ. Асар үнэтэй гэсэн. Үнэлж барахгүй үнэтэй гэж. Би зүгээр нэг маш сонин ийм цэнхэр өнгөтэй ундрам шиг мөртлөө тийм цэнхэр өнгөтэй нэг хөргийг бол мэднэ. За тэр хөрг болохоор дээр үед тэр Далай ламыг хариуцдаг байсан Маарам гэдэг хүн Монголд ирэхдээ
одоо тухай уу энэ далаалам шүү дээ. Одоо энэ далаалам биш. Тэр хүн Монголд ирж бас нэг энд манай одоо энэ маарам хүмүүсээс юм юм сурж авсан гин лээ. Тэр үедээ орхиод явсан гэдэг нэг тийм сонир цэнхэр мөнгөтэй ундрам шиг тийм хөөргийг харж ирсэн. Жичгэн хөөрг. Гэтэ их чамнал хөөрг байсан шүү бас. Хийцийн тухайд л 4 ангилд юм байна. Манж, Хятад, Төвд, Монгол. Тий, хийцийн хувьд ингээд 4 ангилчдаг гэж байна, тий. Хооронд нь ялах, насыг нь тодорхойлох нь ерөөсөө тийм ч амар биш байдаг гинэ. Одоо жишээлбэл хөөргнийх нь тэр амсар болон мөрийг нь ингээд имрээд үсэх юм бол хурц байх юм бол орчин цаг явах байдаг гинэ. А бүр ингээд мүлгүүртэй юм гүлийцэн байх юм бол эртнийх байдаг гэж байна. Тэгээ ерөөхдөө нөгөө нэг юм 8 мөртөө бол их гарын гэх мэтчлэн янз бүрээр л юу яадаг болтой юм. Ялгадаг болтой юм биш үү? Яг орчин үед бол одоо дарахчуудынхаа дунд энэ уран пүжэ гэдэг Дашвандангийн пүрүсрэн гэдэг хүн бол хөөргөн дээрээ одоо ялгарчаад байгаа юм байна тийм байна. За. За, би дараагийнх нь нэг гар урлагийг хэлье. За, энэ бол Хятадын төвдөд төвдийг онцлсан байлаа. За, мэдээж энэ бол хутг урлаачд. Хутг урлал гэдэг нь бол өөрөө бас маш том урлалаа. За, миний мэдхээр бол Дамаскын ган гэж одоо тэр үед илүү нөө хутг гэхээсээ илүү сэлэм их уралдаг байсан. За, одоо сэлмээр байлдаж исэн үед л тэр Дамаскын ган гэдэг юм бол хамгийн одоо юу гэдээ Дамаск нь өөрөө ган боловсруулах газар байгаагүй гэж байгаа. За. Дамаск бол худалдааны төв байсан. Худалдааны төв байсан. Энд тэнд одоо мундаг ган хайлуулдаг мундаг хүмүүс бол гангаар супер элт хийгээд за тэрийг одоо тэнцэн нь очиж хүн авдаггүй. Дамаскаас ирж авдаг. Дамаск бол тийм одоо юу гэдгийг ган гар хийсэн бүтээгдэхүүнүүд их том зах байсан газар юм уу та одоогийн байдлаар бол одоо манайх чинь ингээд юу гэдгийг бараанууд чинь ингээд эн тэнд хийгдчихэд наран тул дээр зарагддаг шиг Дамаскт зарагддаг байж тээ. Тийм учиртай гинэ. За тэгэхээр яагаад те энэ төвдийн гар урлаачдыг энэ 20 дугаар зууны хамгийн супер ингээд юу гэж үзээд байгаа юм бэ? Утганы урлаачд гэж үзээд байгаа юм бэ гэсэн чи. За эдний хувьд бол бүр эртдэр үеэс бол мэдээж ийм гар урлал нь бол нэлээд сайн хөгжсөн байсан. Тэгээд одоо эн чинь энэ гар урлалын ялангуяа энэ хутгч гэдэг юм уу юм жижиг металтай юм юун дээр бол асар олон өрсөлдөгчд байгаа. Дэлхийд дээр бол энэний төлөө ингээд энэ бол манайх сайн гэсэн одоо мундаг өрсөлдөгчнөр өчнөө байгаа. За ялангуяа одоо үйлдвэрүүд нь бол мундаг болсон. Одоо Victorinox эднэр гэдэг шиг тэгээд юм томоохон үйлдвэрүүд бол одоо сүйтгэж байгаа шүү дээ. Тэр чинь нэг үйлдвэрийн аргаар төмөр мөмрөө боловсруулчихж байгаа учраас. А энэ бол яг гар хийцний гар урлалыг яриад байгаа. Тэгэхээр төвдийн энэ хутг урлалдаг хүмүүс бол одоо Хятадын засгийн газрын дэмжлэгтэй гэрэж шүү. Хятадын засгийн газраас энэ төвдийн гар урлалын гараар хутг хийдэг хүмүүсийг бол бас бодлохоор дэмжиж өгсөний хүчинд одоо эдгээр ингээд тисч үлдээд одоо бол бүр нэлээд хөл гараа олсон гэж байна. Эдний хутгнуудын онцлог нь юу юм бэ? За мэдээж энэ бол нөгөө нэг өвд дамжсан авиас мэдлэг байдаг тий. Өвөөгөөс аавд ааваас хүүд ингэж дамжиж явж байгаа. Энэнгээр нэгдүгээрт онцлог юу гэхээр нөгөө нэг юу гэдгүүлээ энэ нөгөө нэг бит бус соёлын өв гэдэг шиг тий. Соёлын өв бодоод ингэ үлдсэн. За хоёрдугаарт нь бол эдгэр яг дандаа ийм байгалийн материал ашигладаг. Нэг ч одоо хуванцар мууцар элдэв бус юм ашигладаггүй гэж. За ихэнхдээ хутганы одоо өөрийнх нь хутганы өөрт нь их биелэнд бол зис суурьтай буюу зисээр суур болгосон ийм металлуудыг ашигладаг болвол бариулнд нь бол бухим болон гөрөөсний иврийг бол ихвчлэн ашигладаг гэж. Бухим болон гөрөөсний иврийг ашигладаг. За мөн одоо мод болон металлаар энийг бол чимгэлж өгч гангалдгаараа бол илүү. За тэгээ нөгөө буддын шишнийхаа өв соёлыг оруулна. Тэгээ нөгөө нэг заан арслан марслан элдэв бус юм аахийн одоо жишээ очир мочир шишний бас оруулж байна. Тийм тийм юм оруулсан. За энэгээр их онцлогтой байдаг. Дээр нь одоо тэгвэл энэ төвдийн гар урлал яагаад ингэж супер болсон гэхэлэр гэр нэг нэ. За нөгөө хотгоны гэр гэдэг бол эднэрийг үнэхээр тэр нөгөө нэг супер гар урлалын бүтээгдэхүүн болгож өгдөг. За мөнгөөр ч юм уу те маш нарийн хийдэг. За дээр нь тэгээд нөгөө эрдний чулуунуудаар чимэглээд маш нарийн сэлбэртэйгээр ингэж хийдэг. Нэг одоо хутган өөрөө нэг ингэ гоё хийцтэй биш ч гэсэн тэр гэр буюу те хуй нь бол өстө үнэхээр
Урлаг биш үү? Урлагийн дээдийн урлаг гэнэ. Тэрнгүүрээ онцолж ядгараад одоо төвдийн хутаг үйлдвэрлэгчд бол дэлхийд бол бас өөрсдийн гэсэн нэр нүртэй данстай ийм хүмүүс болсон гэж ингэж хэлсэн байна. Энэ одоо зурган дээр харагдчихагаар бол нэгдүгээр тэр нөгөө нэг сэлфис гадна хийхэс гадна одоо тэр нөгөө нэг оюугаа байна, шүрээ байна тий бүгднгийн шигтгэл өгцөн. Тэндээс яалтчгүй л нэг тийм үндэсний гэдэг нэг юм тодтол харагдаад идэм байна. Үнэхээр нэг ингэж нэг өөр ингэсэн өвөрмөц хийц бий болгоцсон байгаа ч тийм байх тийм байх. За ийм байна. За Улаанбаатар хотод 14 цаг 26 минут болсон. Ингээд манай нэвтрүүлгийн хамтран ажиллагч Пепси шин төрх төгс амт. Хоёр өдөр сайхан ундаалгаж өнжилөөдөө. За. Нөгөө нэг Пепсигийн чинь лаймтай гоё гэрэдсэн шүү дээ. Тэр том савлгаатаагаар навжуулаа. Тэгээд маргааш нь болохоор сонирхоод нөгөө ванилтайг нь навжуулаа. Миний хувьд бол лаймтай нь илүү альтайхал юм байна л да. За тэгсэн чинь Пепси брэнд маань 2023 онд шилжлэгдсэн логогоо танилцуулсан. Тэгээд 2024 онд дэлхийд даяараа энэхүү ребрендинг кампанит ажил хийгдсэн байгаа. Тэгэхээр энэ давалгаа Монголд ч гэсэн үргэлжилж байна. Өөрөлдөх юм бол 10 сарын 5-нд үндэсний соёл амралтын хүрээлэн буюу Happy Park-д Pepsi Into the New Era гэдэг ийм үн төлбөргүй шоу тоглолт зохион байгуулах гэж байгаа юм байна. За, Into the New Era гэдэг чинь бол шинэ эрен үед тавтай морил. Тийм ээ? За. Pepsi-гийн шинэ эрен үед тавтай морил. За, энэ нээлттэй үн төлбөргүй шоунд хэн ин оролцох гэж байгаа юм бэ? Гол артист нь Гинжин ин. За, тэгээд Mistress M, Wandebo, AMC, Choicho, Маралжинго, Арман э саунд гэх мэт олон хамтлаг дуучид оролцсон гинэ. Бүх маржингаа сая шин дуун дээр ачаасан бэлээ. Тэр дуугаа дуулах болов яа. Мэдээж дуулах байлгүй дээ. Тийм. Онцлог зүйлс нь Монголын анхны AR технологи ашиглаж буй тоглолт болж байгаагаас гадна виртуал хувцсны коллекшн танилцуулагдаж ирсэн. Ямар гоё. Танилцуулагдаж ирсэн хүн болгон эзэмших өмсөх боломжтой болно. Үүнээс гадна технологи ашигласан өвөрмөц шийдэл бүхий тогтолтууд байрсан нэг өдрийн маш сонирхолтой арга хэмжээ зохион байгуулагдчих гэж байна. За үнэгүй тоглоно. Гэд дээрээс нэмээд атсан шалгаруулна гэж. За. За ингэж нь хүрэлцэн ирсэн ихний 1000 хүмүүс донд атсан шалгаруулад MacBook Air па ямар амар том билег юм бэ? За. Бусад билгүүлийг бас билэглэнэ гинэ ямар гоё юм. За сануулсан байна. Дулаан хувцаслаараа нээлттэй тоглолт тасалбар үн төлбөргүй гэдгийг санаж байгаа үед тэгэхээр эхлээд их 1000 хүн гэдэг чинь бол тэ тэрэнд багтна гэдэг маш чухал шүү. Гол нь дулаан хувцаслаар, дулаан хувцаслаараа. Юу? Би бол айгүй сайн санаж байна. Би нэг ийм юуны жээчүүд явж байгаа дээм нөө виртуал музей үзчихсэн байхгүй. Тэрэн дээр ингээд өөрөө ямар янзын хувц сунар муунар ингээд өмсөж байгаа юм шиг ингээд зураг ахуулдаг. Тэгэд яг ийм арга хэмжээнүүд дээр хэн очиж энэ дээрс ол зомог олдго юм байна гэсэн хятадд лав яадаг өгөхлөр нөгөө влогерууд бүгд очдог. Зөө зөө. Нөгөө ян зэн зэн виртуал хувц муцыг нь өмсөж бичлэг мичлэг хийгээд тэгээд ингээд залуучууд ийм байна гэж залуучуудын дундуур яваад нэг влог влого хийгээд тэ эн чин супер арга хэмжээ болж байгаа штэ. Ингээд влогеруудын бол цуглаан болж идэг ийм арга хэмжээнүүд тэгэхээр эн ч гэсэн тийм л юм болох байлгүй. Тэх ба тий. Зөвхөн болгоно л ядчих лайв хийх байлгүй дээ. Тийм тий. За, илүү дэлгэрэнгүй мэдээлэл 7575 тик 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 гэсэн дугаараас эсвэл Pepsi Mongolia гэсэн аль биесны хуудсыг дагаад та бүхэн илүү дэлгэрэнгүй мэдээллийг аваарай. За, манай Pepsi олон CUJ 25 Imart Nomon Sansar Mall Mall хаасайгүй. За, бүгдэнд нь байгаа, бүгдэнд нь байгаа. Тэгэл Yuren Pepsi гоо газар олоход бол хэцүү. Тийм тийм Pepsi-ийн төрлүүд бас олон байгаад байгаа. Бүх төрлүүд нь л дэлгэрүүдээр худалдаалагдаж илээ яг. За ингээд манай нэвтрүүлэгтээ Pepsi шин төрх төгс амт гэсэн уран дор хамтран ажиллаж байна. Баярлалаа. За баярлалаа. За чиний мэдээлэл. За би одоо болохоор нөгөө нэг дарганг хийц гэж ер нь яг юу гэрээд идэм болоо гэдгийг яри гэж бодсон. За. Монголын уран дарахны урлал хийц дон хэлбэр маягаар олон хэсэгт хуваагддаг гинэ. За тэгсэн чинь тэдгэрийг дотор нь далай чохор вангийн гэж хуваадаг вангийн за гой мөргэн вангийн борчгон цэцэн вангийн гэх мэтчлэн ингээд нутаг хөшөөний заагаар ялгад юм байна л да. За тэгсэн чинь Монголын мөнгөн урлалын одоо сүлжээг орглоодын нэг бол яа харахгүй дарахан дарганг хийц юм аа тийм ээ. Тэгээ энэ маш алдартай уран тансаг нарийн чамин гүн утга бэлэгдлийг шингээдэг хамгийн гол нь гүн утга бэлэгдэл тийм ээ. Дээрэс нь хэрэглээ гоёл чимэглэл юм цогц нэгдэл бүхий урлалын үнд бүтээлүүдийг хамруулт юм байна. Тэгээд дарангийн мөнгөний дарахан бүр 1700 оны тэртигээс үүгдсэн гинэ. Аа тэгэлгүй яг гоо нөгөө
дарангад мөнгө урдлал төгссөн бас хөгжих бүр тийм хувьсгалын тохироо мөрдсөн гэж байна. Тийм гэн. Хотгоод мотгоод энэ тэндээс ер нь гарын дүүтэй хүмүүсийг аваадсан. Ахаа тэнд нөгөө нэг дарин альч нөгөө нэг аймаг хошуунд хамаарахгүй дарин хошуу гэж тусад нь гаргаад тэнд ингээд нөгөө нэг сүрэгчин хошуунууд гэж манжийн хааны торгон сүргийг хэргүүлдэг хэсэг бүлэг шинэ үндэстэн ястан бий боллоо шүү дээ. Дарин ястан гэж шинэ бий болсон. Тэгээд ягаад тэнд илүү их мөнгө урлал хөгдсөн бэ гэсэн чинь тэдний цалинг нь мөнгөөр өгдөг гэсэн. Цалин цагаан мөнгөөр өгдөг гэсэн. За тэгээд бэлэн мөнгөтэй гар дээрээ мөнгөтэй хүмүүс чинь тэндтэй ингээд нөөдхийг урандах хэрэгжүүлдэг өгөөд өөрсдийн гэсэн тэр ястандаа зориулсан шинэ одоо үндэсний ховц гоёл чимэглэлтэй болоод за тэгээд тэнд бол энэ дарангын нутагт бол мөнгө урлал ингээ хөгжих хувьсгалын тохироо нь бүрдсэн гэж үздэг юм байна. Тийм байна. Тэгээ онцлогийн юу юм гэвэл дарангын дарахчууд нь эхнэр эмэгтэйчүүдийн өмсгөл хэрэглэл гоёл чимэглэлийн зүйлд дандаа шүр болон юм сэлбэртэй шүрийг их хэмжээгээр оруулж ирсэн гинэ. Тэгээ хөөх, ухах, утсан сүлжмэлтэй хослуулан ингээд бүр алтаар шаржгаад мөн өнгөний гайхамшиг тансгийг ингээд бүр бүрдүүлээд ийм гоё зүйлүүдийг хийдгэлээж л тээ. Тэгээд имэйлийн чимэглэл, мөнгө аяг, хит хутаг, гуйны боолт, соёо цохлуур, шүр, том шүр гэх мэтчлэн ийм олон зүйлүүдийг нэвтрүүлсэн гэдгээрээ дарга ангачуд бол өөртөө үнэхээр үнэж баршгүй том өвийг манай Монгол улсад бий болгожээ. Тийм, гар урлалт бол үнэхээр том одоо ул мөрийг бол бий болгосон. Одоо ч дарга ангачуудын одоо үргэлжлэл үр хойч нь бол урлаа хийсээр л явна шүү дээ. Тийм. Одоо тэгсэн чинь тийм гой гой үзгэлэн гарт юмаа л да. Жишээлбэл Дархан Балтан осри гэдэг хүний 1964 онд урласан их гарын хос мөнгө аяганы ёроолт нь хан гардын өнгийг паалан оруулаад урласан ийм хийц байдаг гээ. Маш өөрмөц. Тэгээ энэ болохоор дарганг хийц ерөөхдөө манай өвөг дээдсийн өмнөд өв тийм ээ. Тийм учраас олон олон ийм үзэнүүдэд одоо энэ дарганг хийц юм маш олон зүйлүүдийг хадгалж хамгаалж үлдсэн байт юм байл нэрээ үзээ үзэх юм бол бид нэр оо гэл мэдхэн шүү дээ. Гэтэ дараа ангийнхан бол яалтчгүй нэгдүгээрт энэ мөнгө гэдгээрээ хоёрдугаарт мөнгийг тэр нөгөө нэг юутайгаа шүртэйгээ сувттайгаа хослуулсан эднэрийг шигтгэж өгсөн гэдгээрээ яалтчгүй л өрөмц юм бил. Чимцээ Монгол улсын ардын жүжигчин чимцээ яваан анх одоо тоглолтод гарч явахдаа өмсчээсэн тэр дарын ихнэрийн ховцс гэж байгаа. Тэрний нийт жин бараг 6 кг гэлгүй юу гэлээ. Таад давшгүй толгоон гоёл ганцхан толгоон гоёлыг л ярьж байгаа шүү дээ. Зүгээр ийм ийм эрхийн урунаас том том ийм шүрнүүдтэй тийм мундаг хувцс байдаг. Одоо ч бодвол өөрт нь байдаг л байх гэдэг тэр нь. Тийм байх шүү. Сайхан ярьсан дээр байдаг хэлсэн байсан шүү. Ахаа дараа дараагийн юун дээр таринг мөнгөний хийцний талаар те ахаад ярих баг. Зөвхөн мөнгө аяг шүү дээ. Нөө имэйл мэйл гээд ярих баг. За би тэр хооронд завсраар нэг чимэг оруулъя. За. За. Манайд бас одоо ингээд суран идэлгээд одоо бид нар чинь сураар бодвол нөө морин ердийн өсөг буюу тав уушуу малынхаа тоног төхөөрөмжийг хийдэг ийм уламжлалтай. За тэгвэл биднээс гадна Мороко гэдэг Африкийн улсын Фэс гэдэг хот бол энэ савх боловсруулалтаараа бол дэлхийд толгой зөгдөг гэж байна. Фэс Фэсийн савх гэх юм уу та тэ. Фэсийн арьс гэх юм бол маш сайн боловсруулсан арьс байдаг. Ахаа дээр нь тэдний өөрсдийнх нь тэр арьсараа хийсэн бүтээгдэхүүнүүд нь бол юу нөө нэг дэлхийн брэндүүд гэж шүү. Маш нарийн хэдтэй маш мундаг байдаг гэж байна. За энэ бол 11-р зуунаас эхэлсэн ийм одоо өв дамжсан өв соёл гэж байна. Тэгээд одоо та бүхэн энэ Мороккогийн Фэс гэдэг хотод очиж үзэх юм бол те арьсан урлалыг хийн гэдэг нь ямар том лаборатори юм бэ? Эндтэй хүмүүс ямар асар олон юмыг ашигладаг юм бэ гэдгийг бол боддоор нь харах болно. Та мор энэ Фэс хотын дундуур явах юм бол чулуун ийм жижиг жижиг байнууд бүхий ийм юунуудыг харна. За одоо харж байна. Хотын төвдөр төвд нь байдаг тийм чулуун янз янзын байнуудыг харна. Тэр байнууд чинь ингээд янз янзын өнгөтэй, янз янзын үнэртэй байгаа. За. Юу гэхээр энэ бол химийн бодиснууд. Ихэнх нь бол нэг хэсэг нь бол химийн бодиснууд байгаа бол нөгөөх нь бол байгалийн өнгөнүүд гинэ. Байгалийн өнгөнүүд байгаа. Тэр янз янзын өнгөтэй нь бол байгалийн өнгөнүүд. А мэдээж бас тэр химийн бодиснууд нь ч янз янзын өнгөтэй байгаа. Тийм учраас одоо энэ
энэ тэр жижиг байнуудаа чаура гэж нэрлэдэг юм байна л да. Чаура гэж чаваара гэх юм уу? Нэг их сонин чаваара тийм чаваара гэж нэрлэдэг. Энэ чавараны дундуур явх нь бол тандтай ингээд нэг таатас сэтгэл төрүүлэхгүй байж магадгүй. Ягаад гэвэл энд янз янзын сонин сонин өнрүүд байгаа. Жишээлбэл нэг юунд нь нэг ийм зөгийнний өөр шиг тэр нүхэнд нь үхрийн шээс байдаг жишээлбэл. Үхрийн шээс байдаг. Үнэний шээс бол ингээд нэг арсыг боловсруулахад ордог бас нэг юун юм байна л да. Дамжлагын юм байна л да. Гэх мэт юм байгаад хамгийн өвөрмөц одоо хажууд нь байхад их хүнд юутэй нь бол мэдээж янз янзын өнрүүд байгаа. Хамгийн хүнд нь бол үнэний шээсэ гэж байна. Ийм зүйлүүдийн хажууд бол та ч нэг удаан зогсохгүй баг. Гэхдээ та энд очисноороо бол ерөөсө харамсахгүй гэж байна. Та энд өштдээ хүмүүс тэр ингээд маш сайн боловсруулаад янз янзын одоо химийн бодисороо дамжуулж нэхийгэ боловсруулад за тэрний дараагаар тэрийг яг одоо байгалийн гоё өнгөнд нь оруулад тэгээд апкийн наранд хатаах гээд ингээд байшин дээгүүр хайцсан байгааг нь харах юм бол ингээд өөрө тэр нь ингээд урлаг шиг харагддаг гэж байна. А байгалийн өнгөт гэдэгт нь бол юу байна гэх юм бол нарсны шилмүүс юуг нөө за ингээд царсны нөө энэ хотос гэдэг юм үү? Хотосны боргонууд их хөвчлэн байна. Гэх мэт ийм нэг байгалийн үндсэн өнгөнүүдийг гадна одоо цэцгийн янз янзэг тийм нэг сафрон цэцгийн өнгөч гэдэг юм уу? Тэ нэг Джеймс боддог цэцгний цэнхэр өнгөч гэдэг юм уу? Гэх мэт ийм өнгөнүүдийг бол дандаа байгалийн өнгө гаргаж авдаг. Тийм ч учраас та бүхэн те энэ Хойд Африкийн Марокко гэдэг улсад очих юм бол Фэс гэдэг хотоор заавал ороорой. Энэ Фэс хотод очисноор та жинхэнэ арсан урлалын одоо яаж бий болдгийг нь ахаа төвгөр гарсан хамгийн чанартай хамгийн гоё бүтээгдэхүүнүүдийг бол яг уран бүтээлчийн гар дээрээ дээрээ судалтаа авах болцоо таа гэсэн мээр. Манайхан одоо нэг юмыг брэнд болохоор жишээлбэл булганы ар гэж ярьдаг шиг дэлхий дээр бол тийм фэси арс шир гэдэг юм байна. Тийм арс шир гэдэг юм байна. Тэгээ нугаас нөгөө байгалах гэдэг өөрөө юу нэлгээд байна гэхэлэр энэ жижиг бандруудаа ямар ч тийм хамгаалах хэрэгсэл байхгүй ороо зогсцсон байгаа байхгүй юу? Тийм тийм тийм. Өөрөө ингэж гуяа хүртэл ороо зогсч идэг гинэ үү? Сонирхолтой юм. За дараагийн мэдээлэл Монгол цаашны талаар ярина. А за. За. Ерөнхийдөө манай монголчууд чинь нэлийн дээрээс хийж эхэлсэн. Тэгээд кодтой 12 жилийн амьтны дүрстэй, дүлхүүртэй гэх мэтлээ одоо олон өргөстэй мөнгө гуйл зэсээр бүтээсэн тийм ээ. Маш олон төрлийн ийм цоожнууд байдаг. Тэгээд манай музейнүүдийн сан өмөрөгдөж гэсэндээ хувийн цуглуулгад нь бас мөн хадгалагдчихдаг гинэ зарим хүмүүс. За тэгээ ингээд мэдээлэл авчихсан чинь надаа энэ Төмрийн хаан гэдэг бүр ийм алтартай Цэндийн Сумья гэдэг хүний намтрыг таалагдлаа л да. За энэ хүн яадаг байсан хүн юм бэ гэдгийгсэн чинь нутгийнхын түүний Төмрийн хаан гэж бүр юм цуутай дарахан байсан юм байна нутгатаа. Одоо ингэж маш олон айлуудад хулгай ордог штэ тий ерөөхдөө хөдөө аюух гарч идэг штэ тий. Тэгсэн чинь энэ Төмрийн хаан гэдэг хүний энэ хийсэн цоожор нь одоо хаалгад үзсэн айлуудад ерөөс нэг ч удаа хулгай орж байгаагүй. Цооч нь ерөөсөө онгойлгож чадсаалга. Ерөөсөө онгойлгож чаддгүй юм гинэ. За тэгээ энэ хүн юу хийдэг вэ гэдгийгсэн чинь зуух, мөнгөн имэйл, хазаар, худраг, эмгтээчүүдийн гоёл гэх мэтчлэн ийм зүйл хийдэг байсан юм байна л да. Тэгсэн чинь 1949 онд Сталины 70 насны ойд зориулаад гангаар хийсэн 5 хүшүү малын дүрсийг хийжсэн гинэ энэ хүн. За тэнгуүтэй аймгийнхаа 20 жилийн ойд зориулаад зандан шатар, хэсгүүд нь хөдөлдөг морин хуур, жижиг ган дөрөө, 12 жилийн амьтны дүрстэй 12 дүлхүүртэй цоож, 18 дүлхүүртэй цоож, ган бөмбөлөг, варта цэцэг, ойдлын машин зэрэг ийм олон зүйлүүдийг бүтээсэн байгаа байхгүй. Тэгээ энэ хүн өөрөө хаан төрс юм бэ гэдгийгсэн чинь дунд хоомын эрдэн талаас юм төрсөн хүн гэдэг юм байна. Тэгээ түүний бүтээлүүд нь бүр ингээд үнэхээр сум орон даяараа алтартай. Одоо энэ ярилцлагыг одоо жишээлбэл түүний охин Максар Зэ Болдбаатар им хүмүүс өгсөн байгаа байхгүй юу? Тэгсэн чи юу гэж ярьсан гэсэн чи Төв аймгийн Бүрэн сум энийг дарханд 9 настай байхдаа гуйлан арслан хийж очоод шав орсон гэдэг юм байна. А за. Тэгээд өрхөө бүтээж маш жижиг гэн нүх гаргаж агаад тэр нүхээр нь нарны туяа ингээд тусан шүү дээ тийм туяанд нь нари урлаа хийдэг байсан гинэ. Аа. Бид нөгөө нэг хүчин гал ногоош нэг яриад идэв чинь тий. Тэр шиг өрхөө ингээд тэр чигт нь бүтээж агаад нарийнхан тэр юугаар одоо цорхоогоор тусаж байгаа гэрэлд нь тарах хэдэг байсан байна шүү дээ. Манай нэг ах байдгийн
Эрдэнэт гээд тэдний аав Цэдэнхүү гэж хүн говалтай хүн л дээ. Говалтай аймгийн Эрдэнэ сум байна уу та. Эрдэнэ сумын хүн бах. Тэр хүн бас аймгийнхаа ойд гэдэг нь сумынхаа ойд зориулаад 7 дэлхүртэй 9 дэлхүртэй тим цааж хийж өгч ирсэн гэж байна. Харин тийм гэж 12 жилийн амтны дүрстэй мөрлөнгөөсөө 12 дэлхүртэй цааж гэдэг хэрэг айгүй сонирхолтой гадаа тий. Дэлхүр нь тэр жигээр амтан байна л гэсэн үг шүү дээ. Одоо бид нар нэг юм юун дээр чамдан дээр ингээд нэг дөрвөн тоогоор код хийдэг нэг чойж байдаг штэ. Одоо тэр дарган сүхбаатар гэдэг чинь бол бас тийм чойж байхгүй юу? Дарган гэдэг үгнүүдийг эвлүүлэнгүүт нэг тал онгоогод сүхбаатар гэдэг үгийг нь эвлүүлэхдээ бүтэн онгоод тийм чойж жишээлбэл хийжсэн байна. За тэгээд цооч ихэнхдээ нэг талаас нь ордог бол хоёр талаас нь ордог юм өргөстэй юу бас хийжсэн энэ хүн тий. А магадгүй хоёр тишигээ салдаг баг тий. Дарга сүхбаатраар. Яг үнэ. Магадгүй тий. Ингээс салаа авчдаг юм лөө тий. Тэгэд дурсаж ярихтаа болохоор итгэе сони юм хийх дуртай, өрөөсөн чихэндээ байн галтай эмэг зүудэг, тамхины хайрцаг нь тойлтой, ганс нь ивхэгдээд багтчдаг гэсэн гих мэдчлэн сони юмнуудыг өөрөө хийдэг, хийдгээ хэрэгэлдэг хүн байсан байгаа байхгүй. За за. Олон айлд ингээд хулгай орж исэн нэг ч юу өсөө энэ хүний юг цааж онгойлгож байгаагүй юм гинэ. Сонирхолтой. Аа. За, манай нэвтрүүлгийн дараагийн хамтран ажиллагчаар JSP Capital автомашины зээлийг ердөө 5 минутын хугацаанд хурдан шуурга олгоно гэж ингэж оролцож байгаа. За, мөн бизнесийн болон үйл хөдлөх хөрөнгө процессын зээлүүдийг маш уян хатан нөхцөлтэйгээр олгож байгаа гэж байна. Аа. 5 минутын дотор зээлээ шийдүүлж мэд чи ямар гоё асуудал байна. Тийм, 5 минутын дотор зээлийг хурдан шуурхаа олгодог. Шунхлаа группийн охин компанид бол найдвартай, хүртээмжтэй бизнесийн зээлийг дэмжих зорилгоор төмөн мол төвд шинэ салбар нээсэн бөгөөд жижиг дунд үйлдвэрт бизнес эрхлэгчдэд хүртээмжтэй зээлийг олгож байгаа гэж тэнцэнэ. За, яагаад найдвартай гэдэг байгаа юм бэ гэхлээр Олон улсын чанарын удирдлагын тогтолцоо болох ISO 9001:2015-ыг, за мөн мэдээллийн аюулгүй байдлын удирдлагын тогтолцоо болох ISO 27001:2013 гэдэг ийм хоёр стандартыг үйл ажиллагаанда нэвтрүүлсэн гинэ. Үйл ажиллагаанда энэ стандартыг нэвтрүүлсэн байна гэдэг чи бидний мэдээлэл нэгдүгээрт аюулгүй байна, хоёрдугаарт олон улсын чанарын стандартаар бид нар үйлчлүүлж байгаа гэж хэлж болох нь шүү дээ. Шугамын зээл гэж байдаг бизнесийн эргэлтийн өрнгийг сайжруулдаг. За, энэ зээлийг бол үл хөдлөх хөрөнгө барьцаалаад 500 сая хүртэл хэмжээгээр олгож байгаа гэж байна. 500 сая хүртэл. За, мөн 99.1881.99 зэрэг гар утасны дугаар барьцаалсан зээлийн хэмжээ нь бүр 200 сая төгрөг болж өссөн байгаа гэсэн мэш. Одоо жишээлбэл биний жижиг тун бизнес эрхэлдэг тэгээ эргэлтийн өрнгө шаардлагатай болчвол 99.1 ч юм уу 88.1 ч юм уу барьцаалаад 200 сая төгрөг дотор бол асуудлаа шийдчихин дээ тий. За, тэгэхээр богино хугацааны шаардлагатай зээлийг хурдан шуурхаа олгоддог оо. Тийм учраас харилцагчид ямар нэгэн хүндрэл үүсдэггүй. Учир нь Улаанбаатар хотод нийтдээ 12 салбартай. Тэгэхээр та өөртөө ойрхон аль нэг салбараараа үйлчлүүлээд зээлээ судлуулах боломжтой хана. За. За, та бүхэн илүү дэлгэрэнгүй мэдээллийг 76-7-18-18 76-7-18-18 гэсэн утсаар авахаас гадна Facebook дээр GSP Capital гэж англиар бичээд тэгэд хуудсыг нь дагаад мэдээллүүдээ аваарай. Нэг салбар нь л манай энэ метромолын урд идэм бэлээ. Зөө зөө. Хамтран ажиллаж байгаа болохоор шууд хаягийн араал GSP Capital шүү дээ гэж хэлж юм чи. За, ингээд хамтран ажилласан GSP Capital та баярлаа. Баярлаа. За, одоо миний мэдээлэл. За, би Японы Икебана цэцгийн урлагийн хүмүүсийг танилцуулж. Икебана гэдэг. За, энэ бол бас л үнэхээр сонирхолтой урлаг аа. За, энэ урлаг бол одоо Япончууд өөрсдөө бололтой энэ бол өөрөө хүн байгаль хоёрыг хооронд нь холбож өгдөг урлаг гэж ингэж үздэг юм байна. Ийм философийн дор хийдэг. Одоо Япончууд ч нэг харикари марикари гэдэг одоо нэг бушидогийн ёс мос гэхлээр ингэж нэг өхөл бол хүнд нэг ингэж амар биш те хажууд байж идэг юм шиг гэдэр гэж ярьдаг бол а энэ икебана гэдэг урлаг дээр бол өхлийн талаар юу ч байхгүй гэж юу ч байхгүй ягаад гэвэл энд дандаа амьд ургамал цэцгийг ашигладаг нэгдүгээр амьд байдаг тэр онцлогийн тэр гинэлтэй амьд байдаг амьд байхаас гадна энэ нь өөрөө ямарваа нэгэн савнд байх хэвээр дээр нь ямарч ингээд нөгөө нэг нэмэлтүүд хийж болно гэхдээ тэр нь гоо үзмчтэй байх хэвээр гоо үзмчтэй байх хэвээр. Тэгэд энэ амьд цэцэг тэр нөгөө нэг нэмсэн үхсэн янз янзын одоо юу гэдгийг деталууд металлуудтайгаа нийлээд энэ өөрөө тодорхой нэг юм хэлж явах хэвээр гэж байна.
өгүүлэмжтэй байх хэрэгтэй гэнэ л дээ. Одоо жишээ нь тэмүүлэлч гэдэг юм уу, мөрөөдөлч гэдэг юм уу, тэ нэг бодолд одоо юу гэдгийг. Ийм зүйл байх хэрэгтэй. Тэгээд энэ бол мөнхөд ингээд амьдрал үргэлжлэн шүү гэдгийг утгыг агуулгах хэрэгтэй учраас орсон цэцэг ургамлууд амьд байх хэрэгтэй гэдэг л том шаардлага ба штэ энэ чинь. Гоё юм аа тий. Оо супер супер. Тийм байх тийм байх. Хэсэг юм лаг байх гэж. Тэгээд эн чинь байгалийн чулуу муулууд тэгээд нөө өгөрсөн мод цод тэгээд шинэ цагийн гэрэл төмөр утас мотс юу хамаагүй ороодод энийг чинь гэж бүр супер болгож штэ. Тий. Одоо яг энэний өмнө гарсан зурган дээр бол нөгөө нэг өгөрсөн мод байгаад байгаа байхгүй айгүй нэг олон салаа өгөрсөн мод гэсэн чинь тэрний яг доохон хэсэг талд нь амьд цэцгүүд байгаа байгаа байхгүй. Тэнгүүд зарим хэсэг нь өгч яхад зарим хэсэг нь ургаж идэг амьдрал цаашдаа үргэлжилнэ л гэсэн санаа гадаг штэ тий. Тий. Энэ маш нарийн урлаг гинэ. Нэг бүрчлэн ингэж цэцгийг одоо жишээл амьд цэцгүүд цэцэг амьд байх ёстой шүү дээ. Тэгэхээр тэднийг яаж суулгах юм те, яаж хөрсөнд нь байршуулах юм. За тэгээ ингээд маш чимхлүүр ажилтай ийм урлагаа гэсэн байна. Яаж удаан энэ цэцгүүдийг амьд байлгах юм те? Тийм. Сонирхолтой юм. Тийм байна шүү. За сонирхолтой. Дараагийн. За тийм. За манай имейл орж ирж байна. Аа за. За ерөнхийдөө ингэ тийм биш те. Аа яг ингээд хүмүүс чинь нөгөө нэг мориг гэршүүлсний дараагаас буюу одоо манай эртний өмнөх 4000 жилийн тэртээ тийм ээ морь унжисан учраас за энэ үеэс эхлээд имэйл гэдэг зүйл яригдаж эхэлсэн. За ингээд яваа яванда хөгжингүү босоор агаад манай монголчууд өөрсдийнхөө унлаг ачлаханд зориулаад өөрсөндөө эвтэйхэн байдлаар өнөөгийн олон жирэм гих мэтчлэн иймэрхүү зүйлүүдийг нэмж оруулж ирж байгаа тийм ээ. За тэгсэн чинь ингэ чинь одоо монголчуудын үг дэцүүд анх ий танг дээр одоо хамгийн сүүлд нь дөрөө гэдэг зүйлийг цохон бүтээгээд нэмсэн юм байна л да. Одоо энэ имэйлний үед ярьж штэ тий дөрөө гэдэг зүйлийг өөрөөсөө нэмсэн. Тэгсэн чинь манайхаас ингэ цаашаа дамжиж явсаар аваад Хятадаас цаашаа улбалаад Европ руу дэлгэрсэн гэж үздэг юм байна. Энэ дөрөө чинь тэгэхээр манай монголчуудын өөрсдөндөө зориулж хийжсэн ийм зүйл байна. Түүхч бүсгөө гэдэг юм ахин гэдэг үлээд тэрний нэг юу гэдэг юм. Юунуудын нөө оо германчууд аваарчуудын морины хонх нь монголчууд бидний бодгны хонх уу гэсэн тийм нэг нийтлэл байдгийг маш сонирхолтой. Тэр бол нөө өөрө европт хийсэн их монгол улсын байлдан дагуултын үеийн түүхэн баримтн дээр шинжилгээ хийж судалгаа хийжсэн тийм юм ихтэй байхгүй юу? За тэрний тийм гоё нийтлэл байдаг шүү. Аа зөө зөө зөө. За тэгэхэд имэйлийн хайгаад явжсэн чинь манай Баянгор аймгийн Арцтын дэлгэдэг газраас 13 дугаар зууны Монголд имэйлийн мод дөрөв гашуур олтчихсан байна. Хэдүүл энэ юуны зургийг бас манай найруулагч өгчөх байх. Хари тээ. Чи бүр 13 дугаар зууны үеийн гэдэг чинь имэйл бол үнэхээр урлагаа, үнэхээр урлаг. Би зөвхөн би бол зөвхөн л ингээд Сүхбаатар аймагт амьдардаг хүн шүү дээ. Тэгэхээр манай Эрдэнэ цагаан миний одоо авах ахын маань ихнэрт өв уламжлагдаад ирсэн нэг имэйл байсан. Бааврынх нь бааврынд нь бугс огоо хоёр байдаг. Тэгээ морь явахлаар тэр согоон ч юм уу, бугун ч юм уу сул байхгүй. Ингээд зүрж хөдлөөд идэг. Морины явдлаар Зөө. Гих мэтийн ингээд тэгэхээр тэр дарган хурдлал гэдэг чинь өөрөө тийм өндөр төвшөнд хүрцэнтэй ингээд юу гэдэг юм. Зөвхөн одоо 2D-гээс гадна ийм 3D хэлбэр лөгөөд орж бол орцсон байсан гэж ойлгож байна шүү дээ. Тийм байна. Ерөнхийдөө хийцийн хувьд төв халах, дарганг, Батнорв гэсэн гурван том хийц үүдэг гэж байна. Одоо сая манай комментер нэг юу сонсогч маань бичсэн байсан да Батнорв хийц их юу гэд чам ингээд. За тэгсэн чинь яг энэ Батнорв гэдэг хийц нь болохоор бүр цутгаж хийд юм байна. Цутгаж хийдэг учраас мөнгөний орц маш ихтэй. Энэ үгээрээ давталтай. Тэгээ холоос харахад маш гоё тод харагддаг гинэ. За харин Дарган хийцийн имэйлийг нь цагаан мөнгөийг нь давтаад хөн нэмглээд одоо нөгөө хээ хуар ургамал амтны дүрсийг нь сүлжиж хийдэг бүр ингээд мөнгөийг сүлжих нэ штэ одоо бидний харуул те. Тийм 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 тийм. За ер нь хамгийн нарийн хийц нь Дарганга гэж за би хэлээд байгаа юм биш. Энийг болохоор ямар хүн хийсэн гэхэлэр уран дархан имэйлийн гээддэг алтан гэрэл гэдэг юм гайхалтай дархан байд юм байна. Энэ хүн хэлжээ. Ярьсаар хэлсэн шүү. За тэгээ холоос энэ тодорч харагдахгүй ч гэсэндээ ойртож очих юм бол илүү уран нарийн хийцтэй байдаг гэдгээрээ Дарганг ялгагддсан юм байна. Харин тэр төв халах хийц гэдэг нь болохоор энгийн чимэглэлтэй хэлж байгаа юм байна. Өөрөөр хэлэх юм бол өдөр тутамдаа хэрэглэдэг. За ийм байна. Дадад нь хэд хэдэн гоё юмнууд үлдэх гээд байна. Би Каскас хэлчихье. За. Испани Мадрид юугаар алдартай вэ гэвэл Фламенко гэдэг гитар араа алдартай.
энэ хийдэг хүмүүсийг лютерс гэдэг юм байна. Лютерс гэдэг. Фламенко гэдэг нь шувууны нэртэй адилхан. Фламенко гэж. А, ко юм. Фламенко. А, за за. За, энэ гитар юугаараа онцлогтой юм бэ гэвэл энэ бол тэ энэ хүмүүсийг одоо энэ Испани Мадрид байгаа энэ уран нарийн хийцтэй энэ гитар бол тэ бүр эхлээс модыг нь авхаасаа эхлээд тэ одоо тэр хүмүүсийн гар дээр очих хүртэл бүх зүйл нь ардын тэр нөө урлагийг нь агуулсан гайхалтай юм бүтээлүүд байгаа маа. Аха. Тэгэд энэ бүтээлүүд нь бол өөрөө тэр нөө нэг модныхоо эс ширхгээс гадна тэр нэг юм нэг хөндлөн тавьдсан одоо нэг гарн дээр байгаа төмөрнүүд, тэр царны тэр нөө доторхтлын нум. А царны тэр нэг нүхний химжээ тэр гэд энэ бүгд томьёото гэж. Зөө зөө зөө. Энэ яг Испани Мадридд хийсэн тэр фламенко гэдэг гитар л болвол яг гар аргаар хийсэн тийм одоо хамгийн үнэтэй урлагийн бүтээл гэж ойлгоно гэж. Зөө зөө зөө. За бас нэгэн зүйл. Пакистаны каллиграф гэж нэг алдартай зүйл байна. Пакистаны уран бичлэг буюу одоо энэ уран бичлэгч нь бол ер нь Европт ч байдаг, Азад байдаг, тэр байтугай майянар хүртэл уран бичлэг хийжсэн гэдэг ингээд хаасаагүй. Манайд ч гэсэн одоо жишээл каллиграф маш өндөр хөгжсөн. Манай хой цэгрийн агуу дотор хүртэл байгаа шүү дээ. Тийм, манай одоо найз Эрдэн Ариун болд гэдэг, Ариун болд гэдэг одоо нэг бүх нэг хаатын загтлыг бичсэн те, тийм каллиграфч залуу байж та манай найз. А тэгвэл энэ Пакистаны каллиграф бол та нар ингээд харуул сүм нь ингээд сүмийн чимэглэл нь ингээд нэг араб бичгнүүд байгаад байдаг шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээ одоо зарим улсын далбаанууд дээр чи ингээд араб бичгийг ингээд каллиграф болгоод хийцэн доор нь сэлэн мэлэмтэй амар далбаанууд. Энэ каллиграф араб бичгийн каллиграф бол айхтар өндөр хөгжсөн. Тэр тусмаа Пакистанд бол маш өндөр хөгжсөн гинэ. Пакистаны Куршид Кохар Калам гэж айхтар мундаг каллиграфч хүн бол үнэхээр юу яасан одоо алдар цоон бол үнэхээр өндөрт гарсан гэдэг. Энэ хүний бичсэн 500 каллиграф нь одоо ингээд энэ Пакистан улсын сүм хийд, бунхан, дугун бүх юмнууд дээр одоо 500 гаруй каллиграф нь бол ингээд бичгдэж тавигдаж чимэглэл урлаг болоод байж идэг гэж ингэж бичсэн байна. Энэ үнэхээр гайхалтай да. Үнэхээр гайхалтай. Гэхдээ одоо энэ бичсэн байгаа зүйлийг хараад би бүр гайхаал. Тий. Сууж ийн л та. За тэгээ ахад дээр нэг юм хэлэхэд Туркийн хевс. Турк хевсийг бол үнэхээр онцлсан байна. Турк хевс ягаад онцлогтой гэхээр Туркийн өөрийнх нь хөр хорхон шүлсийг гаргаж авч өөрөө утсаа бэлддэг. Одоо торгу утас бэлддэг тий. Тэгээ тэрийг хоньны ностой юутэй ч нөө дөрвөн юмтай нийлүүлж хагаад энэ хевснийхээ утсыг гаргаж авдаг. Давхар зангилаатай байдг учраас маш бат бөх. Дээр нь энэ гар хийцний энэ хевснүүд нь дандаа цаана философтой гинэ. Энэ хийн ийм. Одоо манайх жишээл бол нөгөө нэг юу гэдэг юм. Манайх хэлэдний хэсэг хатан суух хаан судал мудал гэдэг ингэдэг шиг энэ хевсний хээнүүд бүгдээрээ ийм юутэй гэж шүү. Сонирхолтой юм тий. Тэр цаана нь юусоо тийм бэлэгдэл үүдэг гэдэг би анх удаагаа сонсч гоё юм байна. Бүгдээрээ ингээд цаана нэг ямар нэгэн агуулгатай байдаг аа гэж ингэж хэлсэн байна. За ингээд манай нэвтрүүлгийн юу дуусчлаа? Цаг дуусчлаа тий. А цаг дуусчлаа. Энэ хүргээд өндөрлөе. Ийм сонирхолтой мэдээлэлүүд олж ирж олон түмэнд хүргэсэн хиндэ баярлаа. Зэсэгтэй баярлаа. За баярлаха. Сонирхолтой байлаа. Мөн хамтран ажилласан Pepsi болон GSP Capital да маш их баярлаа. Ингээд өнөөдрийн манай уран гартаа хүмүүс гайхамаарах гэдэг нэвтрүүлгийн ураад өндөрлөж байна. Та бүхэн 15 цаг 10 минутаас эдвэшпи нэвтрүүлгийн шинэхэн дугаарыг хүлээ авч сонсороо. За маргааш илүү сонирхолтой гайхалтай баримтуудтайгаар гайхмаар өө нэвтрүүлгээр эргээд уулзцай. Баярлалаа. Баярлалаа.